Төрнийгмийн зүтгэлтэн Гаваагийн Батхва гэсний гэр бүлийнхэн өнөөдөр хэвлийхэнд хандлаа. 2019 оны 5 дугаар сараас хойш өнөөг хүртэл хэрэг шийдэгдээгүй байгаатай холбогдуулан Батхва гэсний ар гэрийнхэн болоод өмгөөлөгч нь хэд хэдэн баримтуудыг дэлгэлээ. Тухайлбал талигаачиг гадны нөлөөтэй насварсан байж болзошгүйг нотлох зураг болоод шүүх шинжилгээний дүгнэлтийг танилцууллаа. Шүүх эмнэлгийн шинжээчийн дүгнэлт эцэлэн гарсан гэдгийг өмгөөлөгч Батхуйг мэдээлж байна. Дүгнэлтэнд талигаачийн баримнуудад хүч үйлчлснээр зохинд цус хуралт, ухрахан дээд хананд хуурал үүссэн гэж харжээ. Задлан шинжилгээний явцад хүзүүний зүүн хажууд улаалт бий болсон байжээ. Энэ нь өвчний улмаас харваагүй гэмтлийн улмаас тархинд цус харуулт үүссэн гэсэн дүгнэлт гарсан байна. Улсын хурлын нэр бүхий гишүүнээс полиграфийн тест авсан байгаа. За полиграфийн тест гэдэг та бүхэн мэдж байгаа. Энэ бол нөө үнэн хөдлийг шалгах багж байгаа. Асуусан асуултанд хариулахдаа сэтгэл санааны хувьд гэм буруугийн төгшүүрийн мэдрэмж өндөр гэсэн ийм полиграфийн тестийн дүгнэлт гарсан байна. Хэргийг шалгах явцад хохирчийн ар гэрийнхэн лөө за нэг нэр бүхий итгээд мессеж үтсэ. Хэргийн талаар би бол үтсэ. Харсан. Надад 13 секундын бичлэг байгаа. Энэ мэдээллийг шалгах явцад за нэг хүн тогтоогцсон. Цоо ирвэл, савс арвал аа маа нүглэгрээсээ гараад ажилдаа явсан. Өдөр ортон дээр хуралтай байсан. Ажлын эсвэл хуралтай. За тэгээд төрийн ордон, төрийн тусгай объект, төрийн хамгаалалттай газар ажлын цагаар албан өргөө гүйцэтгэж явж байгаад ордонд орсон, буцаж гарч ирэв. Заамталтай бол бас одоо улаасан юм байна л. Өндрөөс унсан хүн тийм заамталтай юм өртөө байхгүй. Би бол энэ дээр итгэв. Улсын хурлын гишүүн Батхва гэсний хэргийн талаар улсын прокурор ерөнхий газраас тодруулахад мөрдөн байцаалт явагдаж байгаа учраас дэлгэрэнгүй мэдээлэл өгөх боломжгүй гэсэн юм аа.